За, Монгол орныхоо 408 зохисд амьдран суугаа Ардчилсан намынхаа нийт гишүүд, дэмжигчиддээ болон бүх монголчууддаа Ардчилсан нам үүсэн байгуулагдсаны 35 жилийн ойн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Тэртээ 1990 оны цагаан морин жил Монголд ардчилсан хувьсгал ялж, ардчлал гэдэг энэ хүний эрхийг дээдэлсэн, хувийн өмчийг дээдэлсэн энэ тогтолцоо Монголд үүсснээс хойш 35 жил өнгөрчээ. За, тэгээд бас нэг намын одоо тогтолцоотой нийгмийг сольж олон намын тогтолцоо бүрдүүлсэн энэ үйл явц энэ цаг үеэс хойш албан ёсоор баталгаажиж явсан. За, тэгээд энэ үед, хэцүү үед бас намынхаа төлөө зогсож тэмцэж ирсэн ахмадуудаа, за мөн одоо энэ цагт хүрч чадаагүй одоо ертөнцийн мөнхөсийг үзүүлсэн нийт одоо партизанууддаа бас ар гэрийнхэнд нь гүн хүндэтгэл илэрхийлж байгаагаа энэ дашрамд хэлье. Тэгээд Монголын ирээдүйг ардчилал тодорхойлно. Монгол улсад ардчлалын тогтолцоо үүрд мөнх эгнэгт өн мөнх оршино гэдэгт би итгэдэг. Ингээд бүгдээрэнд нь дахин баярын мэнд хүргье.